Өглөө хөтөлбөр үргэлжлэн хурчэн үзэгчтэй, үзэгч та бүхэндээ өглөөний зочтой олзуулахд бэлэнсэн байна. За, студид мань өглөөний зочд хүрэлцэн ирсэн байна. Сайхан амарцгаасан уу? Сайхан амарлаа. Өглөөний мэндийг. Өглөөний мэндийг. Баярлалаа. Өглөөний мэндийг дахин хүргэе. За, үзэгчтэй бас хэдийгээр танил болооч зочтой танилцуулах нь зөвдөө болоо гэж бодож байна. За, өнөөдөр бидний уриалгаар дуучин гантаагаа насан буюу хүрэлцэн ирсэн байна. За, аль салын Америк орныг зорих гэж байгаа гэдгийг сонсоод л шууд таарлаа. Холын зорилгууд бол яаж ч бас гадны улсаар нь очиж өөрсдөө сайхан тоглолтоо хүргэж Монгол ард түмэндээ нэг өвч гахалтай өрөөлөх гэдэг тийм. Тэгээ энэ одоо асуудлаа яриад эхлэе. Аха. Тэгээд бид хоёрын хувьд бол хамтарч уран бүтээл хийгээд анх удаагаа одоо алс холын одоо холын аялал хийх гэж чинь. Тэгээд дараа нь дараачтаа бас Монголд бид хоёр гоё нэгдсэн том тоглолт хийнэ гэж үс төлөвлөсөн байна. Магадгүй бас одоо хөдөө орон нутгуудаар ч ихсэн аялсан гоё одоо хамтарсан тоглолтуудаа хийх гэж бодож байгаа. Тэгээд энэ удаа маш хол дэлхийн мөнгөцгийн нэгөө талтай байгаа монголчуудтай очиж бас ийм дуучид байдаг шүү гэх. Тэднэр мань тэр болгон бас мэдээлэл багтай. Нөгөө үнэхээр л одоо нөгөө тархлагдсан мундаг одоо домогт дуучтай бол тэдэн мэдээж мэднэ. Гэхдээ бид нэр нөгөө залуу одоо хайрцангуу бас залуу уран бүтээлчтэй одоо яг хийж бүтээж байгаа насан дээр явж байгаа болохоор өөрсдийгөө бас таниулъя. Битэрийн хувьд ч гэсэн бас туршлаг энэ бол маш одоо том сорилт. Тэгэхээр одоо аль байсных нь визэг ин аваад тэнд нь очиж тоглоод ер нь хүний нутагт ер нь яаж одоо ингээд тоглолт хийж тээ ямар процессор явуудын тэндээс суралцах юм юу байна тэгээд гихмичлэн одоо туршлах судлахын тулд гоё аялалд гарах гад байж гэн битэрийн үү ямар ямар орнуудаар битэрийн эхний ер нь одоо монголчууд их байдаг бүх газруудаар л явъя гэсэн хотуудаар хөдөлгөөтэй байгаа хотуудаар Америк нэгдсэн улсын 5 хотод байгаа тийм 4 сарын 1-нд болохоор Чикаго хот За тэгээд 4 хоногийн дараа. Тийм. Тэгээд Вашингтон ДС хотод болохоор 4 сарын 2-нд. За тэгээд 4 сарын 8-нд Сан Франциско, 4 сарын 9-нд Лос Анжелес, 4 сарын 16-нд Денвер хотын монголчуудтайгаа одоо уулзах гээд бүх одоо ажил төлөвлөгөө гарцсан. Ингээд байж. Ямар гоё юм бэ. За түрүүн одоо туршлах судлах гэж ярьж ийн л да. Америк улс бол одоо дэлхийн одоо дээвэр дээр байгаа тийм. Тэр том улс бас туршлах судлангаа одоо уран бүтээлүүдэд хүргэн идэв бол бас их том алхам хийж байгаа болов уу гэж бодож чинь 2023 он юу яаж эхлэв? За ерөнхийдөө тооч юм уран бүтээлийн ол зомгууд айгүй арим байгаа. Хамстай айгүй ганцхан хэлж байгаа. Ганцхан хэлж байгаа. А тэрнээс гадна одоо Америкийн нэгэн улсын тоглолт бол би Америкд ерөөсөө урд нь очиж үзэж байгаагүй. Одоо ахад очиж байгаа. Насаа минь одоо нэлээд дүр одоо баг очиод ингээд тоглолтоо бас хийж исэн мундаг уран бүтээлч. 2023 он одоо яг эхлээд бид хоёр чинь ерөөхдөө уран бүтээл айгүй ариун сайхан төлөвлөгөө маш ихтэй. Маш их төлөвлөгөө бид хоёр ингээд календарь зорчсон. Тэгээд төлөвлөөний дагуу ерөөхдөө явж байгаа. Энэ удаа бас Америк руу явахад бол заавал аль биесний тоглолтын визэг авах ёстой. А тэгээ ямар ямар зарчмаар тоглолтын визэг авдığım гэдэг чинь яг тэр үйл процессээр ингээд хойлосныхан дагуу аюу хэм сурч түрүүний хэлдэг насаг ярьдаг маш их юм зүйлс сурж байгаа. За тэгээд энэ ондоо ерөнхийдөө нэлийн олон орнуудаар явж бас тоглолт хий гэсэн бид хоёрын яг цаанаас үлээд байгаа юм л да. Тэгээд тоглолтоо хийгээд бодож байна. Хамтарсан одоо бас уран бүтээлүүдэд цааш тав хийсэрч байх болно. Осмоо уран бүтээлтэй ч гэсэн хийсэрч байна. Ерхдөө яг нь рок поп дот ингэ оо хосороо дуудаг юм уу даа тэр биш яг тийм хосороо дуудаг дуучд бол айгүй хоор тийм айгүй хоор байт юм байна лээ тэгээд тэр утаар бас энэ жил нэлээд олон оо уран бүтээл төр хамтарч ажиллах хамтарч хийх төсөл оо тоглолтууд ч юм дэ зөндөө тийм байгаа тэгээд ямар төлөвлөний дагуу бүх юм явагдаж байна тэгээд утах бас амирхгүй юм гэсэн чинь бас миний үзэхээр бас догтлоод тийм байгаа эсвэл жандэрч байгаа монголчуудтайгаа бас нэг нэг аягүй гоё дуу хууртай яриа хоороотой аягүй гоё бас дурсамжтай сайхан одоо орой хөрөхийг гэсэн маш их одоо хичээл зүтгэлээр гараад ингэж тоо явж байна. Гадны орнуудад бас ажиллаж амьдардаг хүмүүс маань Монгол уран бүтээлчдээ бас нэлээд хүлээдэг юм шиг санагддیں۔ Тэгээд энэхүү тоглолтод бас ямар ямар уран бүтээлүүд дуулагдах вэ те? Хуучны сайхан дуунууд бас дуулж байгаа гэсэн сорь байсан. Бид хоёр тэгээд аягүй санаандгүй нийлээл тэгээд нэг мэдсэн нилээд хитэн дутагдсан. Одоо баг яг тоолсон чинь 8 дуулцсан мөлий хамтарч дуулсан. Тэгээд бас клипиг нь хийж одоо үзэгчдийн хүртэл болгоогүй бас нэг сайхан хуучны дуу ээжэс ирүүл хүсэх дуу гэд одоо яг нөгөө хурим дээр одоо яг дуулахад бол маш тохиромжтой. Тэгээд нөгөө үгэн тим байдаг штэ нэг тангийн галсан гоо шүлэг. Тэгээд бям баярах юм байна аялгүй. Тим нөгөө шүлгийн юу лээ? Түшээчтэй хэдэлгүй таван сар тээсээ Түмний нүднээс үлгүй
Дансараа дээсээ хайртай ээжтэй хүүчин ханьяаг энийг дуулахаар энийг хүрээд аюусан ганаа гарахаар энэ хүмүүсийн бүтээр аюу бүтээрийг холбоод байдаг болохоор тэгэл нэг сони аюу болоод нөгөө хоёр ээж мэжтэй дуулж хүм нөгөө хоёр ээж уяр хайлаа энэ хоёр суучаатай гэж аюу энийг хүрээд хэзээ дагуулж хүч ирчихээ гэдэг тэгэл баг тэгж асуудаг байгаа тэгэл тэр зөв бит хоёр бас аягүй гоо дуулсан. Шинжлээд одоо яг өөрсдийнхөө pop style тэрийг бол аягүй нийтийн дуучид нь аягүй дуулсан байт юм байна. Тэрийг ингээд аягүй гоё цэвэрхэн гоё акустик гитартай өөрсдөө нэг pop дуулдаг учраас pop дуучид style жанр дуулсан байгаа. Удахгүй бас Америкаас явж ирээд төрсжүүлээд үзэж штэ хөргөн. Саяхан Тайм Батах Ангермаг хоёрын маань чиний хардсан дээ. Одоо 98 онд анх тэр хоёр дуулжсэн гэсэн. Тэгэхээр 24 жилийн дараа одоо битэр альбиасаар одоо зохиогчийн зөвшөөрөлтэйгээр дахин одоо ремейк хийж ингээд үзэгчдэд хүргэлээ. За тэгээд битэрийн дуусан дуунууд чинь битэрийн шин дуунууд гэх юм бол Love Ya Summer Love гэд хоёр дуу байгаа. Тэгээд нөгөө дуунууд нь болохоор дандаа ягт чи мэдэхгүй нэг тийм хуучны гоё хийт дуунууд нэг сонгогдоод ингээд цаанаасаа хоёр дуулаач гэд ингээд ингээд яа чи тохирол хараад тий айзам хамтлагийн хайрын дууг минь сонсооч гэд гам бол ах юм аа үгүй үнэхээр гоё дуу байдаг. Тэр дуу бүтээр бас дуулаад манай New Star-ын ган түр ах мандах их хоёр маань дэмжиэд хөгжмийн хариулаг аншруулж бүх зүйлийг хийж өгч тусалж бит хоёр дуулсан. Клипиг нь аягүй гоё хийгээд за тэгээд дараагийнхын дуу титэм хамтлагийн одоо 50 болох юм байна. Алдарт хит зүуд зүуд дуу бас дуулсан. Тэгээд мөн одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизээс зөвхөн байгуулсан одоо лавга ах юм байна. Одоо продюсер хийж хийсэн нөгөө Орон Даяр гэж шоу нэвтрүүлэгт алтарт одоо соёл эрдэнэ хамтлагийн үчирлийн үе гэдэг одоо өөрөө өөрийгөө гэж бичсэн чи бидний хараалстай хоёул айгүй хайртай юм шиг л төгсөн гэж дуулахад хүмүүс айгүй тэгэл боддгийн юм шиг дуусан дундаа хоёроо айгүй жүжиглээд дуулахар хүмүүс энэ хоёр яг үнэндээ хайртай гэж шижиг энэ зүгээргүй гэж тэгэл ийм гоё дуунуудыг бас дуулсан байна тэгэл эргээд бодоход бас гоё юм байна. Миний хувьд бол өмнө нь дандаа нэг соло дуулж ирсэн. Тэгээд хоёлаа дуулахаар бүх юмн дээр маш их гоё тусаа, хантай, санхүү дээр ч гэсэн бас дэмтэй. Айгу гоё байгаа. Биш өөр машин байж чаддгүй хийж олооч маань энэ сууж ийн. Миний зурагч энэ сууж ийн. Миний инстаграмын бүх зурагч ингэ. Айгу гоё зураг авах юм. Биш одоо ядангуй 12 сард ингэ хамтдаа аюух нөгөө тоглолтуудаар явна тий. Шинэ жилүүд дээр арга хэмжээ. Тэнд гоё гацгаараа бүх гоё зургууд нь миний урагсны зураг байдаг аа. Ингээл битэр чинь тэгэл би энэ гоё урам зориг өгөөл. Миний хувьд бол гэхдээ найзтайгаа ингээд хамтарч уран бүтээл хийснээр маш их одоо аюух тийм урам зориг авч байгаа. Ягаад гэхээр өмнө нь одоо өөр хүмүүсийн надад өгж байгаагүй тэр одоо inspiration, motivation-ыг бол миний найз дандаа надад өгдөг. Миний найз одоо ийм гоё юм аа ингэж тоолдвол гоё болно. Чи инг тийг эмхтэй хүн байна да чи. Ийм юм өмсөл чи гоё харагдана. Энэ гоё хэсгээ ингэж гарга энэ төр гэл одоо бас эхтэн хүний нүдээр тийм эхтэн хүний нүдээр бас эмхтэн хүний гоо сайхныг хүмүүс ирчүүд ингэж хардаг ши ингэх хэрэгтэй гэж тийм гоё гоё одоо зүйлүүд тийм энэ одоо маш олон насаа маань их зарчимч цаг их байдаг а тэгээд нэг зүйлтэй маш их махруу маш их одоо тэрийг гоё болгохын тулд одоо шинэ одоо би үүд нэг найз надад юм хэлэхэд нөгөө найз заа заа болондоо гэл одоо юу гэдэг ингэж уггүй энэ чинь яг ийм байх хэрэгтэй. Тэгээд тийм байх хэрэгтэй. Энэ чинь ийм гоё байх хэрэгтэй гэж хүнээр юм хийлгүүлдэг. Одоо юу тийм. Би одоо солоогоос усаа цаг байхыг аюулс болсон ч гэсэн дээ яг басаг болгоцдгүй байхгүй. Басаг гэдэг цаг байх. За тэгээд шудраг байл энэ төр нь бол эндээ бол ховорцсон. Одоо энэ нэгэн аюу ховорцсон гэдэг нь зан чанар юм болов уу. Бас аюу хүчрэх өөрийнхөөрөө үнэнч зөв байгаа байдал нь ингээд бид хоёрын бас нөгөө давуу тал. Нөгөө хоорондоо нийцж байгаа одоо давуу тал хин нэг нь хуурамч хин нэг нь амир тийм одоо баг зүдэг гэдэг чинь юм байсан бол ер нь их удаа үржилдэг байх тийм үү айгуул хэрэгтэй салгуул удаалцаг юм байх тийм үү юу юм бодчих шиг тийм одоо баг айгуул сошиалт яа одоо зөвлөө үжиг бас нэг тийм байна үгүй юу тийм тэгэж нөгөө тэгэж нөгөө нэг багшаа нэмээд тийм үү тийм ээ модалцах нь хөртлөний тийм тактиктай юм сошиалт хүн татах тийм тактиктай тэгээд яг нэг юм ба тийм болчих шүү дээ. Гэхдээ аль болох би одоо түрүүн бас нуугаад байгаа ярианд гарч ирэл та. Гэтэл аль болох одоо зөв байх гэж хичээдгээгээл тээ. Уран бүтээлч хүмүүс бол яг одоо тэр цсмаа яг өглөө ингэ үзэж байгаа хүмүүс бол дандаа гоё сайхан зөв хүмүүсийг харахыг хүсдэг болов гэж би боддог. Тим ч учраас бид бүгд очтаас тийм зөвчлөө өрхэй. Айгүй зөв хүмүүс өрсөн байна.
Өөрөөс юм үстэй те. Одоо болоо хаад нь шүү. Юм л бол өөрийгөө магтаач. Яна. Гайгүй байгаад биш гурмаар ойлгоо те. Тэ зүгээр гоё залуучууд хамттай байгаа учраас ойлгож байгаа л гэж бодчих. Ер нь хоёр маань хоёлаа бас оо яг энэ цэвэрлэгчээр уулзч байгаа телевиздээс алшгүй холбоотой уран бүтээлч. Өө тэгвэл. Тэ. Үнэхээр одоо бараг сууг нэхэд л хоёр уран бүтээлүүд гардаг телевизэх юм бол бараг тэргүй нэнд нь UBS аа. UBS бүтээлхүүнөө сууж шүү. За цаашдаа UBS-тэй ямар ямар төслүүд дээр ер нь хамтарлаа. Цаашдаа яаж яаж хамтрах гэж байна гэсэн юм. За одоо чинь одоо би чи UBS телевиздээ салшгүй бол одоо анх хэмт тэгсэн Улаанбаатар Тэр тэмцээнд орчихсон шүү дээ би чинь. Бүүр анхны юм. Үүри мүүри мүүх ахны үүри. Би чи ах хэ тэр орчихсон тэмцээн багхгүй юу? Хоёр нандаа мандаа орчихсон тэмцээн багхгүй. Гэтэ яг шилдэг 13 шалрахын даванд учраас босагддаг багхгүй юу? Айгу буруу үнэ хассан байгаа ахгүй юу? Тэр дээр үйд намайг атсан бол гэж. Атсан байсан бол одоо тэ. Гэтэ шиг хоёр би маш их одоо өөрийгөө сольж уралдаан тэмцээн наданд ордог гэсэн. Яг тэр тэмцээнд ороод маш их зүйлийг сурч аваад өөрийгөө их сольж оролцсон. Тэгээ тэрүүгээр инспирашн аваад тэгээ одоо ингэ ингээд бодохдээ би яг UBS гэдэг зин дээр анхан тэр гоё тэмцээн. Тэрний дараа нэг годтын ирэлтээр л тэгээд ороод явж ирсэн. Тэгээд UBS телевизийн бас маш олон одоо нэвтрүүлэг одоо ингэ өдөрний нэвтрүүлэгт ороод байж маш их бидрийг дэмждэг. А тэгээ бас үндэсний хэмжээний одоо контентыг одоо маш их бүтээдэг гэдэг утгаараа би UBS телевиз маш их хайртай. UBS телевизийн бич одоо дэрүүлгээд олон киноны намаа дүнчин болсон гэж байгаа шүү. Тэгээд UBS телевиз тэнтэн тоглоод маш гоё одоо айгуу сайхан хөрөнгөлүүлж ахын дүр тоорсон. А тэгээд тэр киноныхаа бас хайрын өнгөө дуудсан Улаанбаатарын дагнгийг дуудсан манай Балтай ахмад надад гэж өгсөн. Одоо хайр өнгөө дуу маань үнэхээр энэ намаа бас хөдөө орнуудад хит туу хөдөө орнуудаар явах гэж бүгд ирэх мэдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр би ваа ямар гоё юм бэ гэж дотор бодож байгаа байхгүй. Тэгээд их мэдчлэн одоо удахгүй болох бас UBS телевизээс одоо таарсан. Монголиан Songs гэдэг тэмцээнд орохыг маш их хүсэж байна. А тэгээд ерөөхдөө бас тэр тэмцээнд орох байх гэж бас орж өөрийгөө арай өөр юм шин тий. За энэ ганц тоо маань бас зүгээр нэг ингээд нэг дуулаад явдаг биш тий. Бас сайн зохиод юм байна гэдэг ч юм уу тий. Хамтарч ажиллаж байгаа. Тэгээд түү яг зохиож байгуу шүү дээ. Тэгээд өөрийгөө бас ингээд сорж оролцсон ийм гоё тэмцээнд сорж оролцсон гэж бас бодож байгаа. Тэгээд ерөөхдөө энэ тэгэхээр миний ашигтай UBS телевиз бас үндэсний хэмжээний гол контентийг Монгол сэтгэхүйгээр Монгол тэ төгссөн зүйлийг ингээ хийж явах би бас маш их баяртай байна. За манай миний үүсээ ерөөс UBS бүтээтгүү штий. Тийм анх яхаа орж исэн шоунууд дээр илтээсэн. Тэгээ тэрний дараагийн шоу 2007 одоо нэг хэмжээ цэц Улаанбаатар чи 2 дугаар мөн. Тийм штий. New Stars гээд мотив хамтлагийг дуучин сэлгэнгээ. Тэгээ бид нар чинь ууйд махт орж исэн баг. Тэгээ шилдэг 15 үлдээд бид нар шууд энэ замын хажуугийн самраар л өөр бидний зэрэг байдаг байлаа. Тэр үед чи оюутан жоохон хөвсөн. Тэгээд бас л аюу ингээл урлаан дэмжинд орох болгонд л хүн аюу суралцаад нэг шатыг ахиж маш их суралцсан тийм. Өөр сэтгэгчнээс бас суралцсан. Өөрийгөө олж нээн, өөрийгөө илүү дайчилн тийм. Энд чинь яамаа гэнгээ ингээл гоё илүү байх уу, гоё болох уу, гоё дуучин болох уу гэл. Тэр болом чинь ингээд аюу хүний нүгэ аюу гоо хурцлж идэг. Зүгээр гоё ингээд нөгөө тэмцээнд ороод өөрийгөө хурцлахар чинь аюу хөвчдөг. Зүгээр ингээд суулдаа найдчаа би ингээд сөөсөй төсөөл дуучин. Юу байхгүй хин ч миний өмнөөс одоо нэг л өдөр дооч болон та гэлаа нэг л өдөр би ингээл гоё би нэг л өдөр одоо хитэшний юм байхгүй хүн өөрөө л өөрийгөө дайчилж одоо сүйсд бол мэдээж багш нар ерөнхий онлын одоо ерөнхий мэдлэг онлын мэдлэг заа а тэгэнгүүт бид нар чи өөрсдөө оюутнууд практик одоо нөгөө нэг далаа туршлага өөрсдөө ингээд тэмцээн урлаанд орж ирсэн л кинон жүжигчт нь бол кинон тоглож ч тийм жүжигэнд эсвэл тоглож ингээд явж иж өөрсдөө бүтээж одоо өөрийнхөө карьерийг нь босгоно. Тэгээ миний хувьд бол одоо өнөөдрийн одоо энэ сайхан филармони дуучин байгаа нь одоо UBS телевизтэй бол салшгүй холбоотой. Миний одоо өнөөдрийн ийм дуучин болсон нь бол тэгэл UBS телевиз маань одоо New Stars-аас хойш би чи 2012 онд бас Universe-based songs гэсэн тэмцээнд орж исэн. Өөрөөр байранд орсон. Тэр шагналаараа солонгосоос суралцсан гэд тэр болгон дээр дандаа гоё залуучуудыг ингээд дэмждэг тий. Үнэхээр урлаг тайртай дуучин болъё гэсэн залуучуудыг одоо нэг шатаар ахиулж ингээд одоо тэр хүрхстэй зөвлөлд нь ингээд одоо хөргөж ингээд гоё гүүрэн болж ахиулж өгдөг. Тийм сайхан хамт олон. Тийм ч учраас би одоо болтол одоо
UBS Лизихи хамт олонд одоо маш их баярлж явдаг. Уран бүтээлч хүн гэдэг хүн одоо ганцхан өөрийнхөө хүч чадлаар биш, тэр хүний ард ар гэр, тэгээ дээрэс нь хамтран ажилладаг хамт олон, телевизийн сэтгүүлчнэр, телевизийн хамт олон, за тэгэл бүхэл тэр олон хүмүүсийн дэмжлэгээр л энэ бүхэн одоо яг бий болж цогцолдог. Тийм болохоор яалтчгүй миний одоо дуучин болох гарааг бол UBS Лизихи хамт олон бол мэдээ. Ахагч нар бол одоо нэг аюу зарим нь тэтгэр мэтгэр талтай гэдэг. Насаач тэр үе тийм бондгор хүн байсан таа гэж хандахгүй сайн мэднэ. Тэгэхээр би бол үргэлж л одоо тийм UBS хямд бол баярж явдаг тий. UBS Лизиг ер нь үздэг хүмүүс бас одоо нөгөө хайртай дуурч та баян үздэг учраас магадгүй та нарыг үздэгт бол бараг бас одоо UBS Лизиг сонгоо үздэг хүмүүс аюу их олон байт юм билэ. Дууран бүтээл, шин уран бүтээл гэхэл яарчгүй одоо манаас авах одоо ажилдаг болоо гэж бодож байна. Тэгэхээр та хоёр маань ер нь ихэр эртэж хүмүүс вэ? Урлагийн хүмүүс бол ер нь ихэвчлэн оройгоор ажиллана. Тийм. Тэгэхээр ямар сайндаа л манай аав нь манай гэрийнхэн чинь унтамхай л гэдэг шнээ. Тэгэхээр яг ихэнхдээ нөгөө хүмүүсээс эртэж цагаар ягт чинь орой яг нөгөө бидний хөрм тоглолт хөрм найр үйл ажиллагаанд орой цагаар байдаг. Тэгэхээр орой болохоор л гардаг. Гойжгоод бол гараал. Тэгэл тэгэд явсаар хагаад тоглолтоо дуусгаад ирэхээр орой гэртээ орж ирдэг. Хүмүүсийн нөгөө нормал одоо ажлын хэмнэлтэд хүмүүсийн амьдралын хэм маягаас нөгөө өөр арай нэг өөр тань. Жон шүний тодорхой. Тэгээд дээрэс нь баарын дуулах юм бол бүр шүн дуулна. Тэгээд дээрэс нь шүний зураг авалт студид одоо нөгөө хоолой бичлэг мишлэг шүнээр байх юм бол бүр цайж маягаал дуусна шүү дээ. Тэгэнгүүт тэгж ажилласан хүн чинь гэртээ очиод унтаад маргааш нь өдөр сэрэх тохиолдол бол юм нь бол бас баггүй байдаг. Тэгээ яг энэ яриан дээр манад бас зочноор орж ирсэн хүн гэж хэлсэн л. Хүний өнөөдөр бол өчигдөр оройн сэтгэлтэй юм аа. Өчигдөр орой хүн тэгээ юу гэдэг маргааш нь тэр одоо сэтгэл зүгээрээ сэрдэг юм аа. Тэгэхээр уран бүтээлч хүмүүсийг хараад хахад бас шүн нь маш олон хүмүүсийн инээрээр алаад ашигтан доонд байж аад маргааш нь өглөөч вэ өдөрч вэ тийм магадгүй хүн ая хүн болсны амьдрал өөрчлөлттэй сэрэхээр яг тэр энергигээрээ бас сэрээд хэр өдөр нь ч гэсэндээ дахиад гоё ихэлтний юм шиг санагддаг. Заавал өглөө ихэлсэн амьдрал одоо тийм супер вэ гэсэн юм байна. Тийм бас тэд ажлын онцлог байгаа. Тийм онцлогоо дагаад гэж байгаа байхгүй. Заримдаа би магаш өглөө ажилдаа гэх юм бол мэдээж эрт унтах юм байна. Жишээлбэл өчтөр тойл манай эрт удаад өнөөдөр ихтэй гэсэн. Өнөөдөр ихтэй ч байгаа байхгүй магаш одоо. Тийм одоо магаш хайлт төлөвлөд бодож байгаа. Тэгэхээр чи өглөө эрт сэрнэ. Жохон нэг миний хувьд гэх юм бол юм биш үү? Айгуу тийм хамлиан унталттай гэх юм уу? Яаж чадна бэ? Би чи магаш ажилдаа бол эртэл унтна гэсэн. А магаш нь ариун ятраад байх юм бол магаш нь үд хүртэл унтаж өглөөний дунаас сэрээд энерг өгч юм бэ? Тиймэрхүү. Өөрсдөө заримдаа бол айгүй байнгын тийм байхгүй үедээ бол маш их босч бас юу яхаа хичээдэг. Яагаад гэвэл бас хүүхдээ өглөөд зэрэгсэн хүүргэн. Тэгэхэд бол бас хэрэгтэй. Өглөөнийхөө цаг бэлдэж өгөх хэрэгтэй гэж ээж гүний бол бас ажиллана шүү дээ. Алин тоглолтын талаар жоохон дэлгэрэнгүй мэдээлэл бас дахиад авъя гэж бодож байна. Нэг хотод хэдэн удаа тоглох вэ жишээлээ. Тэгээд зөвхөн Америкийн нэгэн улс тийм үү? Бусад Европ орнуудаар ер нь явах бодол байгаа мó. Бас Европ орнуудад ажиллаж амжирж байгаа, амьдарж байгаа хүмүүс санаас тэр хуучны сайхан доонуудыг бас сонсомоор байна шүү дээ. Өө, ч одоо тийм үү аах вэ? Америкт ерөнхийдөө 4 сарын 1-ээс эхлээд инээдмийн баяр. Инээдмийн баяраас эхлээд Чикагоос эхлээд. Аа, тэгээд Вашингтон, Лос Анжелес, Сан Франциско, Денвер гээд явчихна. 5 хот тоглоно. Аа, тэгээд эхчээд бит хоёр а дараа нь Солонгос руу явах төлөвтэй байгаа. Энэ хүний нүтгэр үү? Би бол Солонгос руу зүгээр насаагаа авч явах гэсэн. Бай. Тансаглуулах нь намайг жаргана гэсэн. Би болохоор Америк руу гадаг авч явах гэж байна. Би бас тийм байгаад. Тэгэхээр чи бас миний уусаа бүх дурсамж, найз нөхөд тэ 20-д насаа Солонгос усад өнгөрөөч хөдөлмөрлөж мөрөөдөөр биелүүлсэн орон гэдэг утгаараа танил таар гэхдээ гэх юм уу тэ найз нөхөдтэй уулзлаа. Хоёр дахь их орондоо очиж. Хоёр дахь одоо баг их орондоо очиж бас тоглолтоо бас аюу гай айлнга амранга бас гоё мэдрэмж гоё аванга бид нар тийм тайзан дээр хараа гоё нэр авдаг шүү дээ. Тэгээд ядарсан ч гэсэн гэсэн тайзан дээр гараад хүмүүс гай ингэ гэдэг хэрэгсө цэнгэлэгдэл цэнгэлэгдэл явчихдаг байхгүй юу. Тэгээд дуртай ажлын хэнийг чинь юм бол айгаа гоё зүг. Дуртай ажлаараа ингэ гоё мөнгө олж сэтгэл санааны гоё ачааллаач. Тэгээд бусдыг баярлуулчих чинь. Оо яг тэр айгаа. Тийм. Тэгээд Европын орнуудаар бас яг төлөвлөө байна. Тэдэс нөгөө нэг бас хүмүүст дуудаад байна. Шивэдэс, Ирландаас, Австралиас гэхдээ дуудаад байгаа. Мэс шивчээл байгаа. Мэс шивчээл байгаа. Тэрийг төлөвлөж яваад ямар ч хэлсэн болвол энэ оныхоо намарч юм уу Европ руу явах хүсэл зорилго бол байгаа.
Австрал явах гээд ямар байна? Явах юм байна. Явна шүү дээ. Явах юм хийж байгаа нэг уран бүтээлүүдэл шинжилгээ хийгээл ингээл тий. Улам гоё юмнууд хийгээл. Тэр үнэхээр бас ажил бол үнэхээр ундарчин бол нэр ажил айгүй. Маш завгүй он. Тэгээ манай гана маань хамгийн гол би бас ганаг айгүй хурдан одоо өөрийнхөө цомгийг гаргаасаа гэж би хүсэж байна. Одоо нэг цомгийн дунд би хэлэх гэсэн. Өөрийнхөө цомгийг гаргаагүй. А би Монголдо ярьж байсан цомгоо яг дараахын давааны корона болсон шүү дээ. А яг. Энэ корона юм уу гэсэн миний хамт үзэж байгаа юм байна. Хайр 2 жил тий. Хайр 2 жил. Тэгээд насаар нэмэхгүй гэдэг байгаа шүү. Насаар тий 2 жил. Зогсооч чинь тий. Тэгээд насаач өөрийнхөө тоглолтыг сайхан өнгөрсөн оны 11 сарын 11-нд маш гоё тоглолт болсон ёо. Тэгээд тоглолт ингээд хараалт нь тоглолтод нь жоохон ч гэсэндээ бас өнөөдөр амарчих гад ингээд тоглолтод нь бас өндөө ингээд бодомж чинь сайн тоглолт их байж байгаа. Монгол ирээд тоглолтоо бий хийгвэн. Цонгоо одоо гарна. Тэгээд томгийн дунуудаа бий болцсон. Аа тэгээд ямар ч энэ жил нэрээ бас миний хувьд нэрээ бас л гүүх жил. Тийм ээ. Тоол ажил нэстэр ингэсээр агаалт болсон. Тэгдэл явчихсан гэж бодоод. Аа. За маш их баярлалаа. Өглөө битээр өөртөө айгүй их хэмжээтэй хэлүүллээ. 7 сарын цаг уран 2 маань түрүү өөрсдөө бол бас та маш сайхан үзэгч болонд хэллээ. Бид хоёр бол энд одоо ирч, хурч, энергийг залав одоо энэ сайхан уран бүтээлийнхаа оргил үдээр нь одоо сайхан уран бүтээлч уран бүтээлүүдээ хүмүүст хүргье гэдэг ийм сайхан сэтгэлтэй зорж байгаа юм байна. Тэгэхээр энэ оныхын ажилд за хамгийн түрүүлээд болох гэж байгаа одоо тийм Америк нэгдсэн улсаас тоглох гэж байгаа айлын тоглолтод нь юу бэст лиз уран бүтээлч 1000 үзэгчдийнхаа өмнөөс баяр хүргье. Баярлалаа. Бас өнөөдөр өглөө болгон гол хүмүүсийг мөстөө очиход юм бай. Төвлөрийг хийж байгаа. Та наад тод учсэндээ бас маш баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Насаа сайн мэд хийсэн бүгд талцсан. Тэгээ тааштай хийсэн маш баярлалаа. Тэгээ өнөөдөр бас нэг өглөөг бас хэдүүлээ ингээд гоё бие биендээ уурдаад уулзахстай хүмүүс уулздаг гэдэг шиг бас тэгээ гоё үг солиод би энэ дэго энерги солилцоод үзэжтэй гэж хэлсэн. Энерги солилцоод хэдүүлээ өнөө өглөө сайхан ихлүүлсэндээ бас баярлалаа. Хоёроос бас нилээ ирч хүчийг авчлаа. Тийм ээ. Өнөөдөр бол маш их хүчтэй өнгөрөх нэ. Тэгээд үзэгч та бүхэн ч гэсэндээ бид бүхний өрсөн зочтоос маш гоё ирч хүчийг, энергийг авсан болоо гэж бодож байна. За магадгүй утсаа аваад YouTube дээр одоо бас хоёр уран бүтээлчийнхээ дуу сонсоод өнөөдөр иглүүлээрэй гэж хэлмээрээ. Хамт тас үзэгч та маш их баярлалаа. Өглөө хөтөлбөрийн дөрөвд өндөрлөж байна. Маргааш үйл хэрэг уулзлаа. Тэр баяр та. Тэр баяр та.